Сайн байцгаана уу, эрхэм үйлчлүүлэгч нар аа Kisaki дэлгүүрээс мэндчилж байна. Манай дэлгүүр нь Япон улсаас далайн гүний шүр болон Акаю брендийн сувдан бүтээгдэхүүнийг Монгол улсдаа албан ёсны эрхтэйгээр худалдаалдаг байгаа. Манайх өнөөдрөөс эхлэн бүтээгдэхүүнүүдийнхээ дэлгэрэнгүй танилцуулгыг тогтмол хийж явахаар ажиллаж байна. Бид өнөөдөр Акаю сувдан зүйлт болон бугуувч, тэр дотроо эрэгтэй эмэгтэй бүтээгдэхүүнээ танилцуулах болно. За, одоо энэ бүтээгдэхүүн бол эрэгтэй бүтээгдэхүүн байгаа. Эрэгтэй сувдан зүйлт 7.5 мм-ийн диаметртэй цагаан Акаю сувдны үндсэн өнгө буюу цагаан өнгөтэй, тэгээд үл ялигдас шаргал туяатай, тэгээ момоо шүртэй ийм бүтээгдэхүүн байна. 42 см урттай цагаан одоо мөнгөн одоо ийм түгжээтэй. За, тэгээд эрэгтэй бас ийм бугуйвч байгаа. Энэ бугуйвч маань бол үндсэн бас цагаан өнгө болон саарл хоёр өнгөтэй. А тэгэнгүүтээ үл ялиг бас ягаавтар туяатай, ногоовтор туяатай гэсэн ингээд ийм сувдан бугуйвч байна. А энэ маань өөрөө болохоор 8-аас 8.5 мм-ийн диаметртэй байж байгаа. За, энэ бас эрэгтэй одоо мөнгөн металлтай. А тэгээд өвөрмөц ногоон өнгийн одоо тийм номин ногоон өнгө ч гэдэг юм уу тий. Өвөрмөц өнгөтэй ийм сувдан бүтээгдэхүүнтэй байна. За, эмэгтэй бүтээгдэхүүнээр ярья. За, энэ бол ерөөсөө 8.5 мм-ийн диаметртэй одоо Акою сувдны одоо үндсэн цагаан өнгөтэй ба ягаан туяатай ийм Акою сувдан зүйлт байна. За, энэ бүтээгдэхүүн бол миний одоо мэддэг их учралт юм аа. Одоо энэ чинь бол цагаан бас 6 мм-ийн диаметртэй жижигхэн сувдтай. А тэгэнгүүтээ цагаан алтан түгжээтэй, цагаан алтан одоо ийм металлаас бүрдсэн, дотроо одоо ийм алмазын шигтгээтэй ийм бүтээгдэхүүн байна. За, энэ бол одоо өвөрмөц манай дэлгүүрт одоо ганцхан байгаа. Одоо ер нь бол Акаю сувд чинь ерөнхийдөө бол нэг сувдан зүйлт гаргахын тулд 3000 гаруй хясаанаас шил сонгож иж яг нэг сувдан зүйлт гаргадаг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ийм хэмжээний хясаанаас гаргасан яг ийм саарал тэгсэн мөртлөөсөө байгалийн гэрэлд хэт гоё харагддаг ийм ногоон туяатай өвөрмөц ийм сувдыг одоо гаргахад бол аягүй хэцүү байдаг гэж байгаа. Тэгээд энэ бол манай дэлгүүр дээр ганцхан байна. А 8 8.5 мм-тэй зараг тэгээд 7.5 саяар зарагдаж байна. За, тэгээд ийм эмэгтэй бугуйвч байна. За, энэ бугуйвч маань болохоор 6 мм-ийн диаметртэйгээс одоо 7 тэгээ 8 мм-ийн диаметртэй гээд ингээд жижигээсээ том руугаа ингээ өгссөн ийм гоёмсог бугуйвч байна. За, энэ бас 6-аас 7 7.5 мм рүү ингээ өгссөн ингээд Акаю сувдан, тэгээ ягаан туяатай, тэгээ дундаа ингээд цагаан алтан гоёлтой ийм бас бугуйвчин зүйлт байна. Бугуйвч байна. За, тэгээд манайхаар одоо ингээд үйлчлүүлдэг та бүхэндээ баярлаж талархдгаа илэрхийлье. Тэгээд цаашид бид цуврал болгон үргэлжлүүлээд одоо ээмэг бүгж гээд тий клон гээд ингээд танилцуулаад явах болно. Баярлалаа.